Байгаль дахь бодисын гэрэлт хичээлийн 2 дугаар хэсэг. За энэхүү хичээлээр бид ус, нүүрстөрөгч, азотын эргэлтийг хэлцэнэ. Энэ хичээл 4 үндсэн агуулгаас бүрдэж байгаа. Нэгдүгээрт хурд үндэсний ялгаатай байдлын талаар бид авч хэлсэн. Усны эргэлт, 3 дугаарт нүүрстөрөгчийн эргэлт, за эцэст нь азотын эргэлтийг судалнаа. Жилд унах хурд үндэсний хэмжээ, өөрөөр хэлбэл тухайн жилд унаж байгаа бороо, засны бүх усны нийлбэрийг бол жилийн нийлбэр хурд үндэс гэж авч үзэж байгаа. За энэ үзүүлэлтээр дэлхийн хүрээнд аваад үзэхлээр газар орон бүрт бол харилцсан адилгүй байгаа. За тухайлах юм бол энд ногооноор цэнхрээр дүрссэн газрууд бол маш яг хурд үндэс ундаг газрууд байна л та. Тухайлах юм бол жилдээ 475-аас 724 мм хурд үндэс ундаг газруудыг бол энэ цайвар ногооноос за тэгээд гүн ногоон руу шилжлээр 4974 мм болж байна. Бүр зарим газрууд тав харж байгаа 10,000-аас дээш мм хурд үндэс ундаг газрууд жишээлбэл юм бол энэ Амазонгийн ширэн орчимд бол байна. За энэ Зүүн Өмнөд Азийн хүрээнд аваад үзэх юм бол Индхийн нутаг, за Бангладешийн нутаг дотор бас нэлээд их хурд үндэс ундаг юм байна. За гэтэл энэ Сахарын цөлж байдаг юм уу? За Арабын цөл, за манай говь цөл газруудаар бол жилдээ нэг 75-аас 124 мм, зарим газраар 125-аас 224 мм орчим хурд үндэс ундаг юм байна. Тэгэхээр энэ ялгаатай байдал юутай холбоотой вэ? Ер нь манай оронд өвлийн үйлдвэр дуунаад байгаа энэ зас. За зуны дулааны үйлдвэрэд орж байгаа энэ бороо гэдэг энэ хурд үндэсүүд маань хаанаас ирээд байна гэдэг асуултанд бид хариулт олох ёстой. Тэгэхээр далай тэнгис нуур цөөрөм гол мөрний усан мандлаас нарны энерги болон салтны нөлөөгөөр тодорхой хэмжээний ус ууршиж агаар мандалд хөөрч үүл болдог. Энэхүү үүл нь агаарын температур болон түүний урсгал хөлдгөөний нөлөөгөөр хурд үндэс болж газрын гадар дээр буухын зэрэгцээ эргээд далай тэнгис нуур цөөрөм гол мөрний усанд тэжээл болон очдог. Энэ үйл явцыг бүхэлд нь байгаль дахь усны эргэлт гэж ингэж нэрлэж байгаамаа. Манай Монгол орн бол алтай, хангай, хөвсгөл хинти гэсэн уулсын системтэй. Ялангуяа манай энэ өндөр уулсын систем бол өвлийн үйлдвэрэд унсан хурд үндэсийг бол их сайн хадгалдаг. За мөн ялгаа байхгүй, зуны үлгэрч гэсэн ялгаа байхгүй өндөр уулууд бол бас хурын усыг бол бас хуримтлуулж хадгалдаг, засалбараар хадгалдаг байж байгаа. Одоо жишээлбэл манай Монгол орны хамгийн баруун талын 5 богд орчмыг харуулсан байна. 5 богд уулын орчимд бол энэ мөнх цэцтэй байгаа гарч байгаа. За ингэж хуримтлал унсан хурд үндэс маань буцаад хайлах явцдаа гол мөрөн нууруудыг бол усаар тэжээдэг ийм онцлогтой байдаг байж байгаа. Байгаль дахь усны эргэлтийг энэхүү зурган дээр тодруулж ярив. Тэгэхээр ус маань өөрөө хий, шингэн, хатуу гэсэн 3 төлөвт шилжих чадвартай ийм молекул юм байна. Ууршилт хаана явагдах вэ гэхээр гол ууршилт далай тэнгисийн усан санд явагдана. За далай тэнгисийн усан сангаас бол маш хэмжээний үүл агаар мандалд үүсэж бий болдог. За түүнээс гадна их газрын усан сангууд, их газрын усан сан гэдэг маань гол, мөрөн, нуур цөөрмүүдийг хэлж байгаа. Эндээс бас ууршилт явагдгийг бид санах ёстой. За ингээд далай тэнгисээс их газраас үүссэн үүл маань агаар мандлын уурслын нөлөөгөөр орон зайд дэлхийн бөмбөрцөг дагуу бол орон зайд шилжилт хийнэ. За энэ шилжилт хийх явцдаа за температурын өөрчлөлтөнд орох бөгөөд энэ өөрчлөлтөнд орж хийн төлөвт байсан ус маань шингэн төлөв рүү шилждэг. За энэ үзэгдлийг бол конденсац гэж нэрлэж байгаа. За ингээд конденсацд орсон шингэн төлөвт шилжсэн ус маань бол хурд үндэс болж эргээд далай тэнгис болон их газар дээр ундаг байж байгаа. За
Хэрвээ хүйтэн сэрүүний үйлрэлд таарах юм бол одоо зас байдлаар дулааны үйлрэлд бол одоо бороо байдлаар хурд үндэс ундаг болж байгаа. За хурд үндэсийг хамгийн одоо их хуримтлуулдаг газруудын нэг бол би түрүүнд хэлсэн энэ уулархаг газрууд байдаг юм аа. За энэ уулархаг газрууд дээр болохоор бол хурд үндэс маань бас мөнгө цас байдлаар, мөсөн гол байдлаар бас хадгалагдана. За эндээсээ эргээд хайлах явцад бол урсгал үүсдэг байж байгаа. За ингээд урссан ус маанууд бол эргээд нуур, гол мөрөн, цөөрмөр дамжаад далай тэнгис рүү нийлэх тохиолдол байна. За түүнээс гадна зарим ус нь хөрс рүү нэвчдэг, зарим нь чулуулгын одоо давхрыг бол нэвтлэн газрын гүнд хуримтлагдаж бас гүний ус болж одоо хадгалагддаг байж байгаа. За нөгөө талаас далай тэнгис болон их газрын усан сонгоос ууршилт явагдахаас гадна ургамлаас бас одоо ууршилт явагдгийг бид анхаарч явах хэрэгтэй. За энэ үзэгдлийг бол танас пирац гэж нэрлэдэг. Юу гэхээр ургамлууд үндсээр ус одоо газраас бол ус аваад, хөрснөөс ус аваад ингээд өөрсдийнхөө фотосинтезийн үйл ажиллагааг явуулсны эцэст бол усыг одоо ууршуулдаг. За энэ ууршсан ус бас агаар мандалд нийлдэг болохыг бол бид анхаарч явах хэрэгтэй. За энэ бүх үйл явцыг бол бүхэлд нь усны эргэлт гэж бид нэрлэж байна. Байгаль дахь усны эргэлтийг ерөнхийд нь гадаад, дотоод гэж хоёр ангилж болно. Далайн гадраас ууршсан ус агаар мандалаар зөөгдөн их газарт хурд үндэс хэлбэрээр унаж улмаар гадаргын болон газрын доорх уурссаар далайд эргэн нийлэх үзэгдлийг бол бид гадаад эргэлт, харин их газраас ууршсан ус эргээд их газартаа хурд үндэс болж бууж байгааг бид дотоод эргэлт гэж нэрлэж байна. Этиопийн улсаас их авсан нийл мөрөн хойд Африкийн нутгаар 6650 км одоо уурсаж газар дундын тэнгист нийлдэг. Тэгэхээр бас манайд гариг дээрх бас хамгийн одоо урт уурсдаг голуудын нэг бол энэ нийл мөрөн байж байгаа. Тэгэхээр энэ газар дундын тэнгист нийлж байгаа энэ хэсэгтээ бол бас өргөссөн байгааг та анхаарч байгаа. Энэ бол одоо Египт улсын нутаг юм байна. Тэгэхээр энэ мөрний сав дагуу 257 сая хүн амьдардаг байж байгаа. Өөрөөр хэлбэл 257 сая хүний аж амьдрал бол энэ мөрнөөс хамааралтай байна. Гүний усны нөөц удаан сэрдэг учраас дэлхийн улс орнууд гадаргын усны нөөцийг ашиглах чиглэлд бол илүү түлхүү одоо анхаарч байна. Байгаль дээрх бодисын эргэлтийн дараагийн жишээн дээр бид нүүрс төрчин эргэлтийг авч үзнэ. Тэгэхээр нүүрс төрчин агаар мандалд нүүрс хүчлийн хий байдалтайгаар агуулгадж байдаг. За энэ хүү нүүрслийн хий ургамлын фотосинтезд маш чухал одоо үүрэгтэй. За ургамлууд фотосинтезийн үед нүүрслийн хийг ус болон нарны энергийн тусламжтайгаар шим одоо тижэл шим бодис болгон одоо хувиргаж авдаг байж байгаа. За ингээд их хэмжээний шим бодис ургамлын биетэй хамт газрын гүнд хуримтлагдах замаар бас нүүрс болон байгалийн хий болж хувирдаг. За мөн амьтдын амьсгалын үед шим бодисууд задрах явцад нүүрс хүчний хий бас агаар мандалын одоо эргэлтэнд орж байдаг онцлогтой. Өөрөөр хэлэх юм бол ургамал нүүрс хүчний хийг шингээдэг бол амьтад эсрэгээр нүүрслийн хийг одоо амьсгах явцдаа биенээсээ ялгаруулдаг. Бидний хувьд амьтдын хувьд болохоор хүчил төрөгч одоо хэрэгтэй байдаг ийм онцлогтой. Тэгэхээр амьтдаас гадна бас газрын гүнээс буюу одоо галдуул дэлбэрэх үед их хэмжээний нүүрслийнхээ бас агаар мандалд ялгардаг байж байгаа. Мөн өссөн амьтдын биеийг одоо бие задрах явцад, за шатгах явцад жишээлбэл ойн төмөрийн одоо үед маш хэмжээний нүүрс хүчний хий ялгардаг байж байгаа. Харин сүүлийн жилдүүдэд аж үйлдвэрлэлийн нөлөөгөөр агаар мандалдах нүүрслийн хий нэмэгдэх хандлагатай болсон. За энэ бол дэлхийн улс орнуудын одоо анхаарлын төвд орсон байгаль экологийн хамгийн одоо гурцгдмал асуудлуудын нэг болсон байгаа. Өөрөөр хэлбэл бид энэ аж үйлдвэрээс ялгарч байгаа нүүрслийн хийн хэмжээг одоо хянаж чадах ярахгүй болвол дэлхий дээрх уур амьсгалын өөрчлөлт улам эрчимчих одоо хандлагатай болсон байна.
Байгаль дээрх нүүрсвэслийн хийн их үсрийг ерөөд нь хоёр ангилж болохоор байна. Нэгдүгээрт хүний хүчин зүйлтэй холбоотой нүүрсний хийн ялгаралт, хоёрдугаарт нь байгалийн хүчин зүйлтэй холбоотой хийн ялгаралт. За байгалийн хэрэгт амьд биесийн амьсгалаас ялгарч байгаа нүүрсний хий, за галдууллын дэлбэрэлтээс үүссэн нүүрсний хий, за шинэ бодисын задралын явцад бас нүүрсний хий ялгардаг. За галт төмрөөс бас их хэмжээний нүүрсний хий ялгардаг байж байгаа. За эдгээрийг бүхэлд нь бол нэгтгэхэд байгалийн гаралтай нүүрсний хий ялгаралт гэж үзэж байна. За тэгвэл нүүрсийн станц гэдэг юм уу, автовер авахын галлаанаас үүдэж байгаа нүүрсний хийг хүний хүчин зүйлтэй холбоотой гэж энэ дээр ангилж үзсэн байна. За энэ зурган дээр нарны самбарууд харагдаж байна. Өөрөөр хэлбэл эдгээр самбарууд нь нарны загварууд нь бол нарнаас эрчим хүчийг шингээж батарейд хоромжуулах замаар залхааны эрчим хүчний их үсэр болж байгаа. Тэгээд сүүлийн жилүүд бол энэ технологи сайжирсан учраас дэлхийн маш олон улс оронд нарны залхааны станцуудыг байгуулж байна. За нарнаас гадна салхи, ус зэргийг бол бас сэргээгдэх эрчим хүч гэж нэрлэдэг байгаа. Яагаад гэвэл энэ бол энэ нөөц нь бол өөрөө байгаль дээр хамгийн элбэг байдаг ийм чухал нөөц юм байна. Тэгэхээр нүүрс түлнэ гэдэг маань нүүрс мань дуусгал юм бол энэ залхааны станц үйл ажиллагаа зогсно гэсэн үг шүү дээ. Тэгвэл нар, салхи, ус зэрэг эрчим хүчний их үсэр бол харьцан мөнхийн гэж хэлж болохоор ийм чухал их үсэр байж байгаа. За эдгээр их үсрийн хамгийн том давуу тал нь юу гэхээр бол залхаан үйлдвэрлэх явцад нүүрсний хий ялгаруулдаг байж байгаа. Үүгээрээ бол илүү тийм байгаль дээлтэй ногоон эрчим хүч ингэж нэрлэж байна. Тэгээ манай улс ч гэсэн нар, салхи, усны залхаан эрчим хүч гарах маш сайн байгалийн өгдөл нөөцтэй ийм орн байгаамаа. Байгаль дахь бодисын эргэлтийн дараагийн жишээн дээр бид азотыг авч үзэж байна. Тэгэхээр азот нь амьд биесийн бүтцийн гол элемент ба уурга нийлүүлэхийн тулд зайлшгүй азот хэрэгтэй байдаг. Байгаль дээр азот бол их хэлбэг. Тухайлбал агаар мандлын 79% бол энэхүү элемент бүрдүүлдэг байж байгаа. За гэвч энэхүү азотыг амьд биес шууд ашиглаж чаддаггүй. Эдгээрийг заавал аммиак юм уу нитрит хэлбэрт бол шилжүүлэх хөргөх шаардлагатай байдаг. Тэгэхээр агаар дахь азот аммиак болон нитрит хэлбэрт шилжих хувирах энэ үйл явцыг бол азотын бэхжүүлэлт буюу биксац гэж нэрлэдэг байж байгаа. Тэгэхээр азот биксацлах энэ процесс маань бол байгаль дээр аян залхаан үүсэх явцад бас явагдана. За түүнээс гадна азотыг бэхжүүлэх чадвартай тусгай бактериуд байдаг. Ялангуяа ийм бактериуд хөрсөнд ургамлын үндсэн дээр амьдардаг байж байгаа. За ингээд ургамлд бол шаардлагатай тэр азот агуулсан нийтлүүдийн өгнө. Эргээд ургамлаас бол өөрсөндөө шаардлагатай тэр хоолдож ирээн зүйлийг бол авдаг. Ийм байдлаар бол харилцан ашигтай холбоог үүссэн байдаг. Энэ хүү харилцан ашигтай холбоог бол симбиоз харилцаа гэж ингэж нэрлэж байгаамаа. За ингээд агаар дахь азотыг ургамлууд өөрсдийн үндсэн дээр байрлаж байгаа тусгай бактериудын тусламжтайгаар хүлээж аваад за ингээд азотыг ашиглаад өөрсдийн биед шаардлагатай уургийг, нүүрс усыг бол ингээд үүсгэнэ. За энэ хүү ургамлын бий болсон уургийг бол мал амьтад шууд хэрэглэж эхэлнэ. За үүнээс гадна бас энэ азот биксацлагч бактериудын тусламжтайгаар бас хөрсөнтөх энэ азотын хэмжээ бас нэмэгддэг байж байгаа. Дээрэс нь хөрсөнтөх аммон нитратууд бол бас бактериас гадна бас өөр бусад химийн физикийн хүчин зүйлийг бол бас үүсдгийг бас бид анхаарч авах хэрэгтэй. За ингээд ургамлаас амьтны бие рүү уургаар дамжиж хүрсэн азот бүхий нийтлүүд нь тухайн амьтанд шаардлагатай уурга
За дээрээс нь бол бас нөхлийн хүчлүүдийн хүйсгээс гадна шаардлагагүй ургууд нь бол задралд ордог. За энэ хүү задралд орсон нийтлүүдийг бол бид удаан байлгах нь бол тохиромжгүй учраас амьтад бол шээс байдлаар ялгаруулдаг байж байгаа. За амьтдын биенээс одоо шээс байдлаар ялгарсан энэ одоо азот бүхий нийтлүүд эрэж задраад чөлөөт азотуудад агаарт нийлэгдэх байдлаар бол байгаль дээр азотын эргэлт явагддаг байж байгаа. За энэ хичээлээр бид ус нүүрс төрөгч азотын одоо эргэлтийг авч үзсэн. За одоо эдгээр агуулгатай холбогдлолтой эсэлтийн ерхий шалтын зарим одоо асуултанд хамтдаа хариулж үзье. За энэхүү схем зурган дээр байгаль дахь усны эргэлтийг дүрсэлсэн байна. За тэгээд түрүү дугаараар тэмдэглэсэн үйл явцыг нэрлэнэ үү гэсэн асуулт эсэлтийн ерхий шалтын 2021 оны асуултан дээр орж ирсэн байна. За тэгэхээр энэ хүү зургийн хувьд аваад үзэх юм бол энэ доотлолын энэ бодис хэрэгсгээр бол нуурыг дурссан болтой байна. За нарны гэрлийн нөлөөр ус халж ууршилт явагдаад өвөл үүссэн байна. За ингээд өвөл нь бол одоо агаарын урслаар дамжаад тодорхой нэг газар орсон дараа бол бороо байдлаар орж байгааг бол энд харуулсан дүрсэлсэн байгаа байдлыг харагдаж байна. За ингээд энэ хүү бороонууд бол одоо урмалдаа усны тэжээл болж чигийн тэжээл болж ирнэ. За түүнээс гадна бол бид урмал бас усыг ууршилдаг тухай бид түрүүнд ярьсан. За тэрхүү үйл явцыг бол 3 дахь дугаараар тэмдэглэсэн бололтой байна. За тэгэхээр энэ 4 дахь дугаараар тэмдэглэсэн үйл явц нь осмос уу, ууршилт уу, эсвэл энэ транспирац уу, хурд унтс уу, эсвэл конденсац уу гэдэг ийм одоо асуулт энд өгөгдсөн байна. Тэгэхээр бид түрүүнд ярьсан зөнтэй нуурын уснаас одоо халж ууршсан хийнтэд үтшилдсэн өвөл хэлбэртэй байгаа усны уур маань шингэн төрөвтэй одоо шилжих процесс бол өөрөө хурд унтс орох гол үндэс болж байгаа. Тэгэхээр энэ процессыг бол бид конденсац гэж одоо нэрлэдэг байгаа. Тэгэхээр энэ асуултын хариулт нь бол энэ конденсац гэдэг одоо хариулт болж байна. За хоёр дахь асуулт бол агаарын найрлах дахь нүүрслийн хий нэмэгдэхэд нөлөөлж буй хүчин зүйлсийг нэрлэнэ үү гэсэн байна. За тэгэхээр энэ асуулт бол 2020 оны асуулт байна. Тэгэхээр бид түрүүнд ярьсан агаар мандалдах нүүрслийн хийг бол бид байгалийн гаралтай. За дээрээс нь хүний одоо хүчин зүйлээс үүдэлтэй гэсэн байдлаар хоёр ангилсан байж байгаа. Тэгэхээр байгалийн гаралтай бол угаасаа энэ бол зайлшгүй явагдах ёстой процесс. За энэ дээр нэмэгдэж одоо хүмүүсийн одоо аж үйлдвэрлэлээс шалтгаалсан нүүрсний хий бол өөрөө одоо нэмэгдэх агаар дахь одоо нүүрсний хий нэмэгдэх үндсэн шалтгаан болоод байгаа. За ингэж одоо үзэх юм бол одоо бид энэ одоо асуултанд хариулахад төхөн болно. За тэгэхээр ой мод хэмжээр устгах бол нүүрсний хий одоо хийн агаар мандалдах нүүрсний хий нэмэгдэхтэй хэр холбоотой байдаг дээр анхаарлаа хандуулъя. За атмосферны хэрлэн өсөх гэж одоо энд оруулсан байна. Далайн усны түвшин нэмэгдэх, үйлдвэрлэлийн хог хаягдал, ургамлын ургац нэмэгдэх, туйлын мөс хайлах гэсэн ийм 6 өгдөл байна. За энэ 6 өгдөлтөөс бид нар дорж зөв 3 хуулийг одоо сонгох хэрэгтэй болж байна. A, B, C, D, E гэсэн тийм ээ. За тэгвэл миний хувьд энэ атмосферны хэрлэн өсөх гэдэг нь бол атмосферноос одоо яндагаас илгарч байгаа нүүрслийн хий гэж одоо бодож үзэх юм бол энэ бол гарцаа байхгүй нүүрслийн хий нэмэгдэх шалтгаан бол мөн гэж одоо үзэж байна. Тэгэхээр энэ 2 гэдэг хуулийг бол би бол энэ дээр одоо оруулах нь бол зөв болов уу гэж бодож байна. За ой модын хэмжээгээр устгах гэдэг нь энэ хамааралтай үгүй юу гэж одоо бас бодъё. За миний зүгээс энэ бас хамааралтай гэж үзэх гээд байна. Яагаад гэвэл ой мод багаснаа гэдэг маань бол нүүрслийн хийг одоо тэр шингээдэг, нүүрслийн хийг дагардах нүүрслийн хийг багасгадаг энэ байгаль дээрх хүчин зүйл нь буураад ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ бол бас хамааралтай гэж үзэж байна. За ингээд 1, 2 бол би бол хамааралтай гэж үзэх юм бол бат дахь зүйл нь бол 4 байж таарах гээд байна.
Тэгэхээр үйлдвэрлэлийн хог хаягдл гэдэг бол бас би бас мөн гэж одоо үзэж байна. Тэгэхээр үйлдвэрээс ялгарч байгаа нэг одоо хаягдл бол бас нөөцлийнхээ байж таарна. За энэ утгаараа бол би 1, 2, 4-ийг агуулсан C хувилбарыг зөв гэж үзэж байна. Анхааран сонссонд баярлалаа.